найз ямар аймар турчаа вэ? Харин тийм ээ, найз нь ойрд аймар стресстэй байгаа. Өө, яасан миний найзаа? Манай нөхөр миний араар тавиад тэгээ найз нь ойрд аймар стресстэй. Ёстой химх турж байна. Харин тийм ээ, бүр хэмхрээд хорчоогоо шамбийцэн байж тээ. Сал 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 муу новшоос. Гэхдээ одоохондоо салах арай болоогүй байна. Яаж байгаа? Гэхдээ одоо удахгүй наадам болох гэж байгаа юм чинь. Дахиад бас стрессээр байгаа нэг 5 10 ил хасчмаар л штэ найз нь. Чи нээрээ сайхан гар шүү. За ямар хамаатай. Хүй, миний найз чинь шинэ машин авсан байна уу юу? Аа? Хөөх, ямар гоё юм. Хэдээр авсан чи? Найз нь энэ машинаа бүр 1000 төгрөгөөр авсан штэ. За битгий худлаа яриад бай чи. 1000 төгрөгөөр ийм машин битгий хэл толгой машин ч авч чадахгүй штэ. Ямар муухай худалч чи? Нээрээ найзаа, би Гранд Лото цэг мн-ээс ороод 1000 төгрөгөөр сугалаа аваад энэ машиныг хожиж байгаа штэ, 1000 төгрөгийн сугалаагаар. Тийм үү? Тийм штэ. Одоо бүр 10,000 төгрөгийн RX-ийн сугалаа зарлачихсан байгаа. Би тэгээ 10,000 төгрөгөөр RX авах гээд байгаа штэ, бүр сугалаанаас нь. Үгүй чи одоо ингэ сугалаа сугалаа гэж хамаагүй хэсгэж холигтол байна газартаа. Үгүй ээ найзаа, энэ Grand Systems чинь хувьцаат компани. Тэгэхээр чи эднийх чинь бүр сангийн яамны тусгай зөвшөөрөлттэй байхгүй юу да. Чи энийг хар л даа. Би хожчихсон байж байгаа үсттэй. Үгүй нээрээ тийм л байна л та. Үгүй найз нар бас нэг хэдэн сугалаа аваад азаа хүсчихдэг юм уу? Тэр наад сугалаанд чи яаж оролцох юм? Би бас нэг RX-тэй болчмоор л шүү дээ. Хүүе, тэгээч ээ найзаа. Айгүй амархан. Гранд Лото цэг мн гэж ороход дотор бүх юм мэдээлэл нь дэлгэрэнгүй байж байгаа штэ. Тэгэл чи гар утас, бэлэн мөнгө, машинууд гээд чи ер нь азаа үзчихье. Тэгээ ер нь азаа үзнэ. Би чи ёндот л доо. Өөр миний хөөрхөн найзаар юу байна? Өөр тэгэл тайван дөө найз нь турчих гад үзээлээ. Яа. Хүй.